2004 хамаа хөгжим гэдэг төрөгтөө, амьдрал эсвэл үх гэдэг хоёр шуурган төрөгтөө, гудамжиндаа сайран гартаа төмөр тэрэг түрхтэй, ярилцаж үзсэнгүй мэн чин андын үнэн төрөгтэй. Айлчилж ирсэн ахыг ааваа гэж андуурахта, ганцаардал минь таван хантад хэрэлдэн хан туурахта, нарийн гудамд бүдүүн гам ба танхай гэж гавлуулахта, эхийн нулимс гашуун байдгийг үеийн нөхдөд дуулгасан. Ахын өдөр зааг нь амьдрал хамаа урагшааг нь, хамгийн дэлгэц цагаан маяг чихэн дээр минь шаагна, ирсэн хүнээ дүүгэн тэд нар намайг хүндлэн таагна, банзан хашааны завсар бүрээр утаа баагна. Хөвсгөл аймаг тариалан миний хүүнд энэ чи авирлан, буруу замаар будаа тээвэл хутга тусна хавирганд, хайрлсан охин минь бусдын тэвэрт намайг хавирхад, хундад тулгаж балга дарсан сэтгэл санаа тавирсан. Ман чинь гудамд хулиган байсан. Гэхдээ энд би хэзээ ч хулгай хийсэнгүй. Амьдралаас уйдахын цагт харагдан онгорхой тагт, эхнэр хүүхдээ хаяад бааранд 24 цагт, архиндаа тархиа мэдүүлж амьдрах тийм сайхан гэж юу? Эхлээд өөрийгөө хайрлаж битгий муугаа үзүүл. Хийж чадвал чи гэрэлтэн амьдралын төлөө сэрэлтэн, ширээ тойроод хэрэлдэнэ гэж зуугаагүй гэж хэлэлтэй, чамд чүлэг тэрлээ би найз охиноо тэрэлдэг, бодогсон бол дахиж залуу хосууд битгий хэрэлдэг. Намайг үг хэлэхэд битгий хөхөр, хөгжим бол миний нөхөр, 10 настай охин эсгээ хүчин дүүтэн дэндүү бохир, хууль дүрэм метр гэхээр инээд хүрнэ хэхэ, зад хийхээр та нараас би 7-1-ийг дахин нэхье. Оршуулга нь 2 сантийн зайтай Улаанбаатар тайртай, охидууд нь дуудагдан хуудалсан дээр буудал тайртай, согтуухан аятайхан явахгүй машины суудал тайртай, би хэлсэн 76 гэс дооцвол эх орондоо хайртай. Элбэгдорж ахаа. Таны ирээдүй хойч чинь интернет тоглоомоор бойжиж байна. Би бол мөрөөдлөөр амьдрах дуртай залуу. Хөвсгөлд эсвэл сантехник амьдралаар бөөжж байна. Удахгүй даруй зам минь эвдэрч дуу чангарын шүү. Шүд хавир нүд хавирын тонгорог минь гүн. Одоо хип хоп gang нь авто түн. Олд school хөгжим сонсож сэрнэ би шөнө.